Анагаас үлдээдэг юм судалгаа явуулж байгаа. Эмэгтэйчүүдийг багцаа ажилт. Эмэгтэй хүмүүсийн ажилт өнөө багцаад үүсэх шаардлага байна уу гэсэн асуулттай судалгаа явуулж байгаа. Тэрэн дээр бас аюул хүмүүс хаалт чинь за нэг эмэгтэй бүр бид нар ингээ асуултаа боловсруулж байхдаа цалин хүнстэй ажил хийж үзээгүй хэдэн жил болж байгаа вэ? Нэгээс дээш жил, 3-аас 5 жил гэдэг. 11 ба түүнээс дээш жил гэдэг. За тэр ч арай байхгүй байл гэдэг гэсэн. Өчигдөн хувь нь 11 ба түүнээс дээш жил ажил хийж үзээгүй юм бичих юм бэ. Тэгэхээр эдгээр дайнаараа эмэгтэй хүн өөрийнхөө ажил. Гэхдээ тэр хүмүүс зүг зүгээр гараа өгөхөд гэртээ суудаг юм шиг шүү дээ. Нөгөө цалин хүнсгүй үнэлгээгөө гэрээ ажил өгөх 10 хэдэн жил, 20 хэдэн жил хийсээрэл. Тэгэхээр энэ юм дээр бид нар өөрсдөө дурлах хэрэгтэй маа гэх. Тэгээд ийм ийм ажлуудыг хэлээд одоо яг биш эхлээд нэг жижигхэн төсөл авдаг гэсэн л одоо нэг хартангуй 5-6 мянган долларын төсөлд авдаг ч юм уу. Хартангуй бидний ажлыг хүмүүс ойлгодог болж тэгээд нэг ер нь бол нэг юм хөдөлмөрийн эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За дээрээс нь бид нэг дөрвөн төрлийн жилээс дөрвөн төрлийн багц мэдээлэл бүтгэж чаана. Нэг нь хуулиар олгогдсон байгаа хөдөлмөрийн хэрэгээ эдлэж чадчих юм ихтэй ч үү. За тэр дотор юу ийсэн жирэмсний декретээ авдаг авч чаддаггүй авч үзээгүй юм ихтэй ч үү байт юм. Энэ бол ихтэй юм. Хуулиар олгогдсон үнэн хэрэг шүү дээ тийм ээ. За декреттэй байж байгаа хугацаанд ажлын байрыг хуулиар хамгаалах ёстой. А гэтэл ажлаасаа халагддаг юм байна. Ажлаасаа халагдлаа гэж хилэнгүүд тэр асуудлыг шийдэдэггүй юм байна. Гэх мэтчлэн хуулиар хамгаалагдсан байгаа эрх нь өөрөө зөрчдөг маш их асуудал үүсдэг. За тэгэхээр энийг бид нэр бүртгэж авч байгаа энэ төр хуулийн зөвлөгөө өгч байгаа. А тухайн хүн хүссэн үсэн тохиолдолд бид нэр хүний эрхийг хамсаалаад хуулийн бусад шатны хэрхэн явах талаар зөвлөгөө өгч байгаа. За мөн ажлын байрны бэлгийн дарамтын асуудал. Ажлын байрны бэлгийн дарамт гэдэг нь ажлын офисын орчинд биш те сургуулийн орчинд ажил гэр явахаар эсвэл хамт олонтойгоо байгаа тэр орчин бүгдийг хилж байгаа. Тэгэхээр энээрээс нэлээд их төрчлөө гадаг энэ дээр бид нар бүгд мэдээлэл хөтлөж байна. За ажлын байрны дарамт байна. Ажлын байрны дарамт нь маш олон хүн идэвхтэй юм байна. Хамгийн том асуудал нь бол тухайн ажилтныг хинч бишээр үздэг, хэлсэн үгийг таадаггүй, маш бүдүүлэг байна, хараад загинжээдэг, ингэж тушааж захирчээдэг гэж юм хайлтсан айгүй асуудлууд байна. Тэр нь дандаа төрийн байгууллагууд дийлэнхтэй байна гэж манад ирж байгаа мэдээлэлээс тгийж хандж байгаа. За дөрөвт нь бол энэ цаг тахалтай байна. Цаг тахалтын үед эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн хэрэгээ өсөж өгч байгаа гэсэн ийм дөрвөн төрлийн хэрэгсэлүүд авч байгаа. За одоо бид нар нэг ийм шударга хөдөлмөр гэсэн төсөл хэрэгжүүлж байгаа. Тэр нь алхлаа энэ мэдээллүүдийг бүртгээд хүмүүс зөвлөгөө өгөхөд зэрэгцээ одоо бид нэг төрийн байгууллагад төлөөлөл хийх юм. Тэгэхээр энэ удаагийн уулзалтаараа бас юу гэх гээд байна гэхээр та бүхнээс нэг хоёр юм гэх гээд байна. Нэгдүгээр нь манай тийш судалгаа тамираг дараа пэйж дээр бэлэн байж байгаа тийм линк нь дараад орчих. Хоёрдугаар нь энэ 3 сарын 8 буюу олон сэмэгтэрт эрхийн өдрийг тохиолдуулад хийж байгаа акст миний дээрээ энэ нь болохоор бид нар өнөө маргаашгүй юм аа хийвэл чинь. Яг зүгээр эмэгтэй хүнд зориулсан бид нар цэцэг биш зэрсэг гардуулж байгаа юм аа. Акуулиа гэсэн ийм нэртэй. Тэгээд тэр яг маарта нэг хүмүүс чинь ингэ би биэндээ ажилландаа юм цэцэг өгдөг шүү дээ. Тэрний аав бид нар бол ажлын байрны бэлгийн дарамтад өртөж байгаа бол яах ёстой вэ гэсэн алхмуудыг зааж өгсөн. Нэгсэндээ мэдээлэл зэвсэгэл гаргадуулах юм. Тэгээд тэрэнд та бүхэн маань нэгдээд өгөөрэй. Бид нар аль болох олон байгууллагуудаар тараахаар нэгж ажиллах. Тэгэхээр цахимаарч түгээх, одоо бичилж түгээх дээр ингэж тусалж өгөөрэй гэсэн. Ийм бас дэмжлэг хүсэж байгаа. За дээрэс нь одоо тэгээд цаг талгааг бол бид нэ дараа дараахаас сургалтуудыг бичилж хийн. А хэрвээ нөхцөл байдал сайжрах бол бид нэг удаа ингэж нүүр тулаад уулзчих юм чинь дараагийнхаа хаалгаар цахимаар сургалтуудаа хийгээд явж байгаа. Дараа уул нь бол эхний сургалт бол хүний эрх байд, хүний эрх хөдөлмөрийн эрх тэгээд дараагийнхаа гендер эрх гэх шалтгаан гэсэн сургалтад ярьж байгаа. Нэг ийм ийм үйл ажиллагаа хийж байгаа шүү. Тэгээд та бүхний сонирхсан асуултнаас хариулт өгөөрэй. Заах нэлцтэй ярилцъя.